Is дээр мөн гэж. Hi guys, тэгээд өнөөдрийн бичлэг бол game видео байгаа. Тэгээд та нар комментэнд ингээд үзэгч нартайгаа тоглооч гэсэн учраас би нэг үзэгчийг сонгосон байгаа. Тэр нь бол намайг ингээд бичлэг хийснээс хойш комментэнд сэтгэгдэл бичдэг тий гоё лайк дардаг, ингээд намайг бичлэг хийж эхэлснээс хойш дагаад байсан миний үзэгч, одоо үнэнч үзэгч маань байгаа. Тэр нь бол Кази байгаа. Кази бол бас YouTuber. Тэгээд өнөөдөр би тэрнтэй хамт тоглоом тоглоно. Дараагийн надтай хамт тоглох хүн та ч гэж магадгүй шүү. Тэгээд та нар коммент хэсэгт өөрийнхөө Roblox-ныхаа username-ийг бичээд орхиорой. Тэгээд бичлэгээ үргэлжлүүлэн үзнэ үү. Нэг, хоёр, гурав, и. Я. Сааталцсан уу? Oh no. Манай хамгийн хэлэхэд бол би слав тавар дээр маш муу шүү. Би чамайг тоглодоггүй шүү дээ. Мэдэхгүй. Яана troll хэсэг. Юу ал ховдож чадахгүй шүү дээ. Нөө энэ би яаж чадахгүй шүү дээ. Би яах вэ? Энд troll Байж. Юу би юм яаж чадахгүй шүү дээ. Би wall hop чадахгүй шүү дээ. Энэ гэж та юу Би тийм. Тэр би ингэж зөөр шууд унтах. Аа! Лаптоп үзээрэй. Шүү. Мэ оо. Би шат дээр л байгаа. Шат би ногоон дээр ёо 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 ёо. Энэ хүн нэг хүн намайг троллдох гээд байгаа байхгүй яг энэ за энэ за. Yes, энийг троллдох гээд байгаа байхгүй юу? Би одоо яах вэ? Тийм ээ. Яг тэгсэн. Bro. Гасацсан юм бэ. Би хаана явна? Би цэнхэр дээр явчих. Би ногоон дээр хатчихлаа энэ тролл хийхдээ би доош унмааргүй байх юм. Тэгэхээр энэ нэг Алон гэдэг нэг болоор юм троллдоод байна. Аймар олон хүмүүс яах мэдэхгүй байна. Би энэ дээр туслаа. Явчих шүү. Маа. Маа. Ямар балиар туслаач тэгээ би доош буулаа. Доош ингэж Яа, би ногоон дээр хатчихлаа. Энэ балиар хүмүүс намайг троллдох гээд байна. Троллдох гээд байна. Энэ юу энэ зөвхөн хүн троллдоод үлчдэг гэнэ. Баахан slap гэж байна. Өмчдөг. Cow. Oh my God. Bro, do not slap me. Би бүр хамгийн эхнээс эхэлчихсэн. Yeah. Энэ хүмүүс аймар троллдоод байдаг. Яа! Yeah! Oh no. Яа, тэр троллдох гэсэн хүн намайг слаптаад унагаатлаа. Oh my God, ямар зэвүүн юм бэ? Тэгээд эхнээс эхэлж байна уу? Yes. Тэгээд а би нэг юу хийж юм бэ? Энэ тийм үү? Хм. Тэр нөгөө Монголын slap tower дээр айг баг тий. Байдаг ч те нэрээ. Аа. Тэр бас аймар троллддог шүү. Урднаас ирж байгаа. Байдаггүй шүү. Байдаггүй шүү. Аа. Кази. Кази. Одоо чи энэ хэр удаан бичлэг хийж байгаа билээ? Би бараг нэг жил болсон. Болоо. Би чинь одоо бараг жил болсон л гэж. Харин би бол нэг өөрөө бараг. Би чамайг харчлаа шүү дээ. Шар тэр явж шүү дээ. Би бас чамд. Санал. Би одоо цэнхэр дээр явж байна. Балиар хүмүүс намайг троллдоод байгаа. Би троллдохгүй. Йоо. Oh my God, ямар юм бэ? Намайг славтал нөө хөр. Би бүр аймар муу юм байна уу? Би бүр муу юм байна уу? Э, ёо my God, би яг нэг очиж шүү дээ. Би яг тэр цэнхэр дээр л яг унц. Би ногооны одоо энэ балиар троллддог хэсэг дээр унаад байгаа. Хогч шүү. Э, хогч шүү. Хогч шүү. Хүмүүс яаж аймар аймар славтай байгаа юм бол? Robux, Robux, Robux ярьж. Аймар юм аа. Байж одоо энийг авах юм доо. Хүмүүс троллдох дуртай. Хүмүүс. Чи миний ямар бичлэгэнд дуртай вэ ер нь? Ямар үсэнд хамгийн дуртай вэ? Ер нь бүхэл бичлэг. Бүхэл бичлэг. Бүхэл бичлэг үү? Мм. Яа. Аа, би гэхдээ энэ ногооны троллдох хэсэг дээр аймар унаад байна. Но. Но. Яа, би энэ ногооны троллдох хэсгийг үнэ үзэн ядаж байна. Йой, oh my god, зүрх. Миний зүрх. Чи Йоо, шүү дээ. Яасан? Дараа бичлэг нөгөө нэг. Тибэ. Тибэ. Би энэ троллдох хэсгийг үнэ үзэн ядаж байна. Но. Энэ хүмүүс зодолдож байна. Oh my god. Oh my god. Троллдох хэсгийг би яаж дуусгачлаа. Өнгөрчлөө. Yes. Yes. Үгүй. Би нэг ногооны троллдох хэсгийг давчлаа. Yes. Юу, чи одоо тоглоомоо юун дээр тоглож байгаа? iPad дээр тоглож. Аа, би бас iPad дээр тоглож байгаа шүү. Бум. Е. Юу? Нээрээ чи шинэ тийм өөрөө тоглоом зохиож яасан гэсэн шүү дээ. Аа. Тэрний нэр ямар нэр ямар нэртэй юм? Тэгээ одоо чиний зохиосон тоглоомны нэрийг юу гэдгийг? Mongolian Police Department. Аа. Mongolian тоглоом нэр чи Mongolian тоглоом тоглох юм шиг шүү дээ. Мага Mongolian. Mongolia. Mongolian серверүүд, Монгол серверүүд ер нь одоо ер нь аймар хэцүү. Намайг анх тоглож байхад бол дээрээс Монгол сервер гэж байдаг байсан. Тийм үү. Би хаана явж байна? Би энэ channel Монгол сервер гэж хэр их байгаа. Яг бодсон чинь. Энэ троллдог хүн байхгүй байна. Yay. Байгаа мó? Oh my god. Юу арагшаа явж дайчилж байгаа. Нөгөө нэг слабтай тэгээд нэгээр нэг ячаад бүр дахин дахин тэгээд. Харин тийм бүр гал малны аймар слабтай юм байна хүмүүс чинь. Юу аа. Нэг троллдох хүн байна. Би троллмоор байх юм дээр. Яаж би зүгээр Огч шүү. Намайг троллдож үзээрэй. Bro. Нэг нормалгүй байна. Энэ яаж хүмүүс golden slab slabтай байгаа? Би гайг бол заа. Хүмүүс нэг үүдэн цэнхэр slab байлаа. Энэ юу гэдэг энэ серверийн community-г дагах юм бол тэр цэнхэр slab-ыг өгөх юм. Юу тэр карамбит яг намайг троллох гэдэг юм. No way. Тэр хоёр дахь удаа унслаа тэр энэ л ногооны. Йоо энэ аа яа энэ аймар яагаад на би зүгээр ингэж байсан нэр. Настай хоёр хүмүүс админ авсан тийм. Тэр нэг баян хоёр юм. Йоо би энэ явчаасаа. Энэ намайг троллох гэдэг байна. Шүү дээ, шүү дээ. Yeah. Oh my god. No. Өөрөө эренгүүтээ нэг славчлаа. Зүгээр зогсож байхаар ирэхгүй юм шиг байна гэж очих юм бол гэсэн чинь. Оо ёо энэ байнга намайг троллох гэх юм. Бүр над дээр ирээд уначих юм. Энэ арай шүү. Ганцхан намайг троллох гээд байгаа юм уу? Нөө энэ бүр админ юм шиг байна. Э э э э э э Oh my god. Энэ крампет намайг байнга жоо слабдах гээд байна. Яа энэ яагаад ганцхан намайг слабдах гээд байгаа юм бол? Ямар чухалтай юм бэ? Э бурхан бэ бурхан энэ яаж ямар яваад байна хөө? Энэ яаж ингэж яваад яваад байгаа юм бол? Oh my god, энэ явчаасай please би чадна явчихна. Please. Please. Би зогсоо. Манай манайх энэ сервертэй ганц цэгтэй зам тавьж. Э зам даа. Э. Энэ гайгүй шиг нэр юм да. Ганцхан намайг троллдохгүй юм шиг байна. Гайгүй. Э үгүй байна. Э яа ганцхан намайг унагах гэдэг юм бэ? Oh my god. Хажуугаар нь нөгөө нэг ногоон үс үзэгдэх юм байна уу? Аа? Жижигж болдог нэг жижиг юм байгаад байдаг шүү дээ. Тий. Тэр нь байна уу? Үгүй бай бурхан минь энэ насаараа ирсэн. Oh my god. How? Энэ яагаад намайг троллдох гээд байгаа юм бэ гэсэн чинь тэр дээр байна. Ямар аймар юм бэ? Аа! Би бүр тэр юун дээр, тэр улаан дээр явж уначихлаа, шарлуу. 2199 бараг л 3000. Тэгээд нүг чиний зохиосон тоглоомыг тоглох уу? Би тоглосон тоглоом мөн үү админ. Өөрийнх нь гэхдээ хүн болгонд free mode өгөхгүй. Зүгээр админ зөвшөөр, одоо жишээлбэл би зөвшөөрөх юм бол бид нарт админ авчна. Зарагдсан хүчлээ байхгүй тийм. Тэгэхээр тоглоом зохиохоор Roblox хэрэг болдог уу? Үгүй юу? Хэрэг болдоггүй. Гэхдээ community авахын тулд 100 Robux хэрэг. Аа. Тоол тоор. Oh my god, юу болсон байх чинь? Хойлон өнгөрцөн байх чинь. Байж даа. Энэ чинь нэмэлт troll тэгээд Нэш гэл гэл нэш. Энэгээр хоёул орох уу? Тэгээ. Би орж ирсэн. Би орж болж шүү. Аа, дагаад Их зэ энэ тоглоомыг хэн зохиосон юм бол доо? Elite Game гэдэг нэг компани байдаг. Хаашаа ч бүр доош юу? Yes, би зүгээр юу ч юм. Орж болж байна уу? Юу? Одоо Аа. Заавал хоёулаа ингэж ордог юм уу? Community дагасан болохоор орж байна. Тийм болж байна. Энэ slap байхгүй хан зааж маш болгоомжтой байгаарай. Чи дахиад энэ төрөхгүй шүү. Тэр Нэс тэр яг тэр Энэ нэг бол хов байна. Тэр тэр Тэ Ээ. За энэ хүн юу вэ? За би очлоо. Би ч юм үлээж. Тэр яг энэ хүн тролл үгүй юм. Наа чи нисээд шүү нисээд лээ. Админ яаж админ байгаад байгаа? Аа. Энэ Ее, бэлэн муухай троллдсон шүү. Яг би очлоо. Тэгээ би ч нэг юм бэлтгэл хийгээд хийн дээр. Wall of туршилтын талбай. Oh my god. Яа. Чи wall hop дээр хийсэн бэ? Ингээд дээр ингээд шүү. Тэр ахаас. Шууд өөрийнхөө өдөө чи гарцсан юм. Юу? Энэ яагаад болохгүй байгаа юм? Аа, одоо. Юу? Юу? Тэгээ чиний зохиосон тоглоомыг зорилго нь яадаг юм? Мундаг том дарга бол. За энэ хүн байхгүй байна. Чи ингэ бичтэй. За яаж байгаарай. Зогсож. За зүгээр тоглоом өөрчлөл. Мам энэ хүмүүсийг троллдох юм уу гоё. Яа нэг хүмүүс бас юм чаддаг. Бом. А shop дээр slap байгаад байгаа юм. Shop дээр 299 па Robux. Тэр тийм амар шаналтай би. Тийм билээ шүү. Найзаагаа урих мар. Юу wall hop тэрсэн бэ? Wall hop-той. Бро. Юм уу? За энэ улаан зураас kill бри бри давхралтай бол харагдахгүй. Нээрээ харагдахгүй шүү дээ. Улаанбаатар, Улаанбаатар, Монгол, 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 Монгол. Энэ дээр тролл байхгүй байна. Юу бэ? Санаа. Хэлцээрээ. Чи бүгд л ойлгохгүй болсон энэ л ойлголт юм тий. Хөөх, энэ ямар элэр урт юм бэ? Бэ? За, хэр бол аа бас л өгсөн байх шүү. Дээш Mongolian Troll то чи гэхдээ хэр их Robux-тай юм? Би яг юу бэлэр муухай унаад. Oh my God. Bro. Bro. Bro, би бэлэрийн бэлээр уналаа шүү сая. Би хамгийн дээд 170 Robux. Аах. 300 Robux авсан. Аа. Өрсөдрөөр. Йоо, сая ямар бэлэр унаваа. Oh my God. Доотлоо харж явахгүй бол бүдэг юм байвал тэр тэгэл унадаг. Харин энэ дээр нэг тролл энд юу хаашаа? А хоёр гэж байд юм шүү дээ энэ дээр. Аа. Ах уу. Өөрөө нэг. Орс. Орчлоо. Ой, чи яг тэрхэн тролл тоур шиг юм шүү дээ. Энэ дээр slab болт юм уу даа? Энэ дээр slab байт юм болов уу нууц slab? Ингээд энэ юу байгаа юм болов уу? Байхгүй л юм шиг байна даа хөө. Юм юм энэ дотор нэг юм байна. Энэ дотор нэр юм байна. Би энэ хараад байна. Энэ дотор юу байгаа юм бэ? Би энэ дотор юу байгаа? Би хараад. Энэ дотор ингээд энэ цаана нэг юм байгаа байхгүй юу нөө? Энэ юу юм бол? Мм. Ээж одоо и дансаар болох юм болов уу? Dance 2 ингэж байгаад. Аа, болохгүй. Телепорто. Хүүх, ямар тийшээ гараад ирвэ хөө? Энэ ч гэхдээ аймар амархан байсан юм уу? Нөгөөдхөө бодвол. Би нэг бүр дуустал нь тоглож байсан. Юм. Энэ тэр хамгийн дээд тал нь юу байгаа юм бол доо? Тэр нь Монгол ёстой тав маа гэхгүй би энд нь сонгоно. Тийм үү? Энэ юм байна даа хөө. Тийм. Энэ дээр цаана жижигхэн Яра энд нэг жижигхэн жижигхэн юмнууд цаашаа харсан. Би ингээд тойроод энд ирчдэг юм шиг байна. Байхгүй. Ее, энэ дахиад нэг тролл юм. Мм, за буцъя да. Үгүй энэ жижигхэн юунууд нь хүртэл би юм шиг жижигхэн юу гэдэг юм шиг. Алга болт юм шүү. Яг л тэр өндөг ярьсан шүү. За. Тэр хаана? За би харж. Ям ям ям. Тролл дээр. Энэ нэг би ирлээ. Аймар аймар тролл талаас сурцсан юм. Тийм. Чи том болоод тийм цагдаа болох юм одоо тийм хүсэлтэй юм уу? Үгүй, олон улсад. Энэ чи бас wall hop-той юм биш үү энэ дээр бас. Нэ. Эндээс бас бяцхан wall hop-той юм байна. Джонсон уу? Унагаагүй. Одоо яг итгэн чамтай адилхан юутай. Бум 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 бум. Йоо ёо ёо ёо. Онц дээр очих бас оо ганцхан болтон шүү. Йоо. Йоо. Яг чи. Мм. Энэ ямар хэвгүй шүү. Бум. Энэ амархан юм. ч юм уу? Бум. Тэр нэг юм бэ. Үгүй юм байна л да. За. Троллдох байхгүй байхгүй. Одоо яг бид мэдрэмжийн цэг байгаа. Юм яахгүй. Мэдрэмжийн цэг ээ? Энэ мэдрэмжийг шалгах. Мэдрэмжийн шатаа. Аа. Тэр одоо яах юм? Ингэж бүчих юм шүү. Одоо. Ээ. Би чамайг юусан залуу болохгүй шүү дээ. Зүгээр юм уу үнэхээр? Ээ. Юу юм бэ? Үсэр үсрээд явах юм уу? Ан зөө. Йоо. Йоо юм юу юм бэ зөө. Эсэс юу юм бэ? Тэ. Oh no. No. Oh no. Oh no. За. Одоо гарсан шүү. Жижигхэн хөл хүрхэл юм бол юу wall hop чадах. Оо, оо чадсан. Юу? Би хаана ч? Тэгэл тэр хамгийн ихэнд. Бүр тэр доош унасан юм уу? Би хурдан орчих. Бүр доош унасан юм уу? Би эцтэй админтэйс бол нэлээд очихгүй. Би хүлээж ид. Өө. Би бид нарыг троллдох гэдэг юм. Чам руу очих уу? Yo, yo, oh my god, oh my god. Oh my god. Йоо, би телефоноо троллдсон. Йоо, би чамайг харж байна. Чи ягаан дээр явж байна. Би чи дээр явж байна. Oh! Энэ жоохон явж байгаа. Унасан уу бүр? Бүр доош уначлаа. Өнөөдөр. Харин аа энэ. I can't believe what I'm lying. Энэ ямар учиртай юм бэ? Энэ ямар учиртай юм болоо хөө? Мэдэхгүй, мэдэхгүй. Телепорт. Би дөөс энэ 910 гэсэн. Хоол инхүү. Хоол инхүү аа дээшилчихдэг байсан. Ямар хурдан дээшилчихдэг байхгүй юм. Юугаар явж байгаа юм шиг. Дөөс ихтэй чи чадсан байх. Яа, энэ хүү одоо яг тролл юм да хөө. Тэш ямар ч ямар ч. Йоо. Ямар араадлаа. Ай цэгээр нэчөө. Эвгүй юм шиг байна да хөө. Нэг л шээ. Тэр цаана нэг троллцсон хүн аа зүгээр юм байна. Зүгээр зүгээр яв яв. Тэр цаана нэг троллдох хүн байгаа маань. Тэгээд энийг зогсоод байгаа юм байна. Аа. Би би очлоо. Тэгээ троллдох хүн байхгүй ч шүү. Тэр би очлоо. Цэгээр яваад байгаа юм уу? Нөгөө цэнхэр дээр. Ээ. Надад нөгөө нар одоо шатлан очив. Yes. Йоо, ямар байж. Йоо, Oh my god. Одоо шатахаар ингээд болдог байхгүй явуулч гэвэл. Чи 99 дээр хэр их юутай хоногтой юм? 55 хоногтой. 55. Тэрнээс тоглолтгүй. Тийм үү? Тэр Би тэрийг троллдно. Тэр троллдно. Начаа би чэж очлоо. Би тэгээд унтсан юм уу? Ее, энийг Одоо би жаа би очлоо. Би ч хүлээж энэ тролл гэсэн тэр. Манай юу ороод ирлээ. Йоо, энийг хараа. Йоо. Энэ гинэ. Би тэр ингээ яаж аваад энэ над руу найз үсэд явуулаад тэгээ яа тийм бол гэсэн чи зүгээр шүү. Юу гэсэн. Би найз үсэд явуулсан чи намайг бүр аймар join. Манай нөө юу вэ? Юу лээ? Юу? Манай тоглоомын бараг байна. Юм бараг. Манай тоглоомын тоглолтог юм одоо ирлээ. Тийм үү? Э бурхан гэгээ юм гэгээ яргайцаа. Oh my god, энэ дахиад blocks join юм. Одоо энэ хоёр ингээд чиний хэсгийг дарж байгаа шүү. Yes. Ой, I'm see. Би чамайг харж байна. Би яг энд байна хөө. А? Гэгээс дээр юм уу гэнэ. Гигэлка байна. Ши гэгэлка байна. Би Ой, Бомшика. Гэгэлэн гэгээ. Мм. Аюу солиорч. Сэсэ ямар дээрс гоё унаа би. За. Тэр хойгуур нь явж үзэх юм уу хоёлаа? Тхүү. Тийм. Хойгуур зүгээр л алхах юм шиг. Тэгээ бурхан нэ. Тэгэхээр аймар цаг орох аа гэж. Үжээсээ wall hop би хэр их тоглодог вэ? Wall hop. Тийм үү? Cool. Энэ нэг явж үзэх. Тхүү. Чиний ингэж байх нь унтсан уу? Аа, байж iPad-ын цэг тусч. Oh my god, би юу гэж Бол энэ одоо энэ хүн дахиад намайг троллно гэхээр би за би wall hop гэж үзье. Yes. Энэ би үзэгдсэн байна. Гэнэ энэ хакер 999 Би үзэгч байна. Троллно. Слав 127 гэнэ. Oh my god. 127 Robux. Зүгээр амар троллд юм би. Тань. Чи хаана вэ? Би энэ троллд би чамайг харж шít. Бусад фаворитын ерөөсөө чадахгүй юм. Энэ надад слап байсан ч болоосой. Энэ троллтой хүмүүс нэг сайхан слап юу? Яг доош харлаа. Аха. Бом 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 бом. Хаалга байна хөө хөө хөө. Хөө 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 хөө. Йоо. Йоо, бүр боллоо. За, хамт тоглосон баярлалаа. Тэгээд миний цэнийг бас дууслаа. Тэгээд бичлэгээ дуусгах одоо. Тэгээ. Bye bye.